Өр үржилүүлэн сэтгүүлч бүрүү зочинтой ярилцсан. Тэгэхээр Эрдэнэс 5 толгой компани хөрөнгийн зах зээл бонд гаргасан онцлог хууль явдал боллоо. За энэ мэдээлэлтэй холбогдуулан бид Эрдэнэс 5 толгой компани гүйцэтгэх захирал Ган Хуйгийг уриад байна. Танд баярлалаа. За та бүхэнд ажил амжилт хүсье. Тэгэхээр Эрдэнэс 5 толгой компани яагаад дотоодын зах зээл бонд гаргав? Эндээс яриага эхлэх үү? За сүүлийн 4 жилийн хугацаанд бол компани ашиг нь өндөр гарч алдагдалгүй гадаад дотоод үр төлбөргүй болсон. За дээрэс нь Монголд анхудаа энэ 1072 хувьцаа эзэмшигчтэй бизнесийн зарчмаар нь одоо ашиг цэвэр ашиг бий болгоод эргэн бүртээ ногдл ашиг өгсөн компани гэдгээрээ бол бас түүхэнд тэмдэглэгдэн үлдэх байх. За хамгийн гол нь компани цаашд хөгжих ёстой. За хөгжихийн тулд бид нар бол А620 гээд 2021 оноос 2025 оны хугацаанд хэрэгжүүлэх бизнес төлөвлөгөөгөө сая 3-р сарын эхэнд төлөөллийн удирдах зөвлөөрөөр батлуулж авсан. 5 толгойн бүлэг ордын хэмжээнд байж байгаа бүхий л төсөл хөтөлбөрүүдийг бол 20 том нэгжид хамаарулсан байна. Тэгээд А620 нийт 10.1 их найд төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай байгаа эдгээр төслүүдэд. За энэ 10.1 их найд төгрөгийнх нь 3.7 их найд төгрөгийн санхүүжилт нь Эрдэнэс 5 толгой хувьцаат компани өөрөө болон бусад санхүүгийн хүсвэрээ санхүүжүүлэх ийм зорилготойгоор бол батлагдсан бизнес төлөвлөгөө. За энэ 3.7 их найдынх нь 2 их найдыг бол бид нар дотоодын бонд болгож өнөөдөр арилж байгаа нийлээ. Одоо тасралтгүй 3 сарын хугацаанд ажиллаж ийж энэ богино хугацаанд энэ өөрийн одоо бонд ETD бонд маань гарч байгаа. Дотоодоос босох одоо боломж байна гэж харж байна тийм ээ? Бүрэн байгаа. Яг гэхээр сүүлийн жилүүдэд одоо ковидтай холбоотой мөнгө урсгалын төгжрэл энэ тэнд бий болсон. А гэхдээ нөгөөний 3% зээл мэлтгэ үл хамааран шууд бонд буюу арилжааны хэлбэрээр бид нар арилжааны банкуудад, за санхүүгийн байгууллагуудад, иргэдэд, бизнес эрхлэгчдэд санал болгож байгаагаараа дав. Эрдэнэс 5 толгойд итгэж бонд авах гол шалтгаан юу гэж? Нөгөө Чалко компанид байсан гадаад үр төлбөрөө бүрэн дарж дууссан. За дотоод үр буюу хөгжлийн банкнд байсан үр төлбөрөө бүрэн дууссан. Ингээд 18 оны 10-р сарын 24-нд Эрдэнэс 5 толгой хувьцаат компани ямар ч гадаад дотоод өргөө болсон. 2023 онд гэхэд бид бол 2.3 тэрбум төгрөгийн 3 их найт төгрөгийн цэвэр ашигтай ажиллахаар төлөвлөсөн. За 2024 онд бол 3.2 их найт төгрөгийн цэвэр ашигтай. 21-с 2025 оны хугацаанд бол бид 7.7 их найт төгрөгийг улсад төвлөрүүлэхээр төлөвлөсөн байна. Энэ бол одоо 2.3 орчим тэрбум доллар тооцогдсон. За ингийн тулд яг сая ирдгээр нөгөө нэг ихний 2 жил буюу 21 22 онд бол бид өстой бүсээ чангалж байгаа энэ төслүүдээ санхүүжүүлээд орлогын хэмжээ жилээс жилд өснө нэмэгдэж доктортой байх нөхцөлийг хангаж байгаа юм. Ингэснээр 1072 хувьцааны ашиг үр ашиг яаж нэмэгдэв? Тэр жилд олох одоо ашигаа дагаж 1072 болон бусад хувьцаа эзэмшигчтэй орлого өсөж байгаа юм. За бид энэ 2 их найдыг 3 хувааж гаргаж байна. 3 транштай буюу 3 хувааштай. За өнөөдрийн зарсан анхдагч зах зээл бол 600 тэрбум төгрөг зарлж байна. За 600 тэрбум төгрөгийнхаа 80% нь бол ам доллараар Монголд анх удаа дотоодын ам долларын бонд гарч байгаа онцлогтой. 168 сая доллар. За 120 тэрбум төгрөгийг нь бол төгрөгөөр. За төгрөгийг нь бол 10% хүүтэйгээр зарлж байгаа. Энэ арилж байгаа 3 хоногийн хугацаатай тийм ээ. 4 сарын 2 хүртэл байх шиг. Одоо 3 сарын 30, 31, 1, 2 буюу 5 дахь өдрийн 17 цагаас хаагтахаар байж байгаа. Тийм учраас бондыг сонирхож байгаа иргэн байх юм бол бас энэ хугацаагаа тооцож шилжүүлэг болон бусад хувийн шийдвэрүүд бол гарах шаардлагатай болно. За энд орж ирсэн 2 их найд 6 2 их найд болон эхний транжир орж ирсэн 600 тэрбум төгрөгийг бол бид 5 төрлийн төсөлд санхүүжүүлэхээр шийдвэрлээд байгаа. За эхнийх нь бол усан хангамжийн асуудал. Одоо энэ говийн сүлжилт, ногоон байгууламж гээд маш их хэрэгцээтэй энэ байгаль орчны тэнцвэртэй байдлыг хангах хүрээнд бол энэ говрын бол усан хангамжийн асуудлыг шийдвэрлэхээс өөр хэц байхгүй. Үйлдвэрлэлээсээ илүү. Ямар ч төсөл өөрөө ашиг буюу дотоодын өөрийн өгөөж буй IRR гэж байдаг. А энэ усан хангамжийн төсөл маань бас өөрөө ашигаа өгөх боломжтой. 4.4% IRR-тай байж байгаа. За дараагийн төсөл бол нүүс баяжуулах үйлдвэр. За баяжуулах үйлдвэр байж ээж ETT брэнд, нэмэн үртгэж гисэн бүтээгдэхүүн, эцсийн бүтээгдэхүүн, за жинхэнэ өрсөлдөх бүтээгдэхүүн, за энэ гарч ирэх нүүрсийг за дэлхийн болон бусад стандартад нийцсэн бүтээгдэхүүн болж одоо хөгжүүлэх асуудал гүн босруулалт гэдэг ингээ явагдах юм байна.
энийгээ дагаад ажлын байр, энийгээ дагаад бусад одоо орлого их усрууд бол жилээс жил нэмэгдэнэ. Энэ бол жилийн хаяраар буюу дотоодын төслийн өөрийн өгөөж нь 22.9%. А Монголдо төдийгүй Аазтаа ч гэсэн энэ хөрөнгө оруулах сонирх хөрөнгө оруулагчдын хамгийн их сонирхлыг татсан төсөл байгаа. За гуравт нь бол 5-7 цахилгаан дулааны станц. За энэ станцын үйл ажиллагаа бол одоо энэ 7-р сараас бүтээн байгуулалтын ажлууд бол эхэлнэ. Энэ бол стратегийн хувьд бол өндөр ач холбогдолтой. За дөрөвтөх нь бол төмөр замын хоёр төсөл байгаа. За 5-7 хашин сухаа чиглэлийн төмөр зам бол 9.5% IRR буюу дотоодын төслийн өгөөжтэй. За 5-7 зүүн баян бол 8.4% өгөөжтэй гэж боддог. За тавт нь бол бусад төсөл. Эрдэнэс 5-7, ер нь 5-7 ордын асуудал бол олон жил яригдсан. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалт нь заавал одоо олон улсад хийгдэх ёстой, хөрөнгө босгох ёстой гэдэг нэг юм ойлголтууд байдаг шүү дээ. Заавал гадны том компаниуд орж ирэх ёстой. Гэтэл өнөөдөр монголчууд Монголдоо энийг бүгдийг хийж болно гэж та хэлээд байна. Өмнө нь бол улс төрийн маш том шийдвэрийг хүлээж олон зөрчилдөөний дунд бол гацаатаа явсаар ирсэн. Тийм ч учраас 2010 онд байгуулагдсан компани 2016 он хүртэл хугацаанд бол ямар нэгэн хөгжлийн тухай ярих ямар ч боломжгүй байсан. Зөвхөн өрнөөс өрний хооронд явж исэн. Харин 2017 оноос хойш бодлого бол маш тодорхой болсон. Сая хэлдэг. Хэдий тэгсэн ч гэсэн өнөөдөр улс төрөөс хамааралтай байгаа гэвэл байгаа. Үүнийг улс төрөөс хамааралгүйгээр цэвэр эдийн засгийн утгаар нь явдаг. Жил болгон тогтмол ногдл ашиг өгдөг. Ногдл ашиг нь тогтмол өсөж идэг. Эргэн бүрийн одоо Temasek гэх Сингапурын гэдэг шиг ETT гэдэг компани бол хүн бүрийн компани байх хэвээр. Тэрэ иргэдтэй буюу хандаж хэлэхэд бол ETT хувьцаатай 1700. Дээрээс нь ETT бондтой болох боломжийг компани зүгээс төлөөлөл өдөрдох зөвлөлийн зүгээс олгосон шийдвэр. За баярлалаа танд. Та бүхний ажилд амжилт хүсье. За баярлалаа. Үзэгчдээ энэ удаагийн зочны ярилцлагад Эрдэнэс 5-7 хувьцаат компани гүйцэтгэх захиралгын үйл оролцлоо. Анхаарал тавьсан үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөр үргэлжилж байна. За махны үнийг тогтвортой байлгах зорилгоор 3-р сарын 27-ноос эхлэн нөөцийн махыг худалдаанд гаргасан. Өнөөдрийн байдлаар 180 гаруй дэлгүүр нөөцийн мах худалдан борлуулж байна. Ингээдтэй өнгөрсөн жилийнхтэй ижил үнээр зарж байгаа юм. Нөөцийн махтай холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг өнөөдөр танилцууллаа. Мах бэлтгэн нийлүүлэх 17 компанитай хүнс хүнтэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам бодлогын гэрээ хийсэн. Өнгөрсөн жил 300 гаруй дэлгүүрээр